Сэтгэлээсээ хуваалцах бие даасан хүн чанартай. Нулимс тас шүд султан нүхэн тис нэр хүндтэй. Ах нар андууд дүү нар минь өмчрөх хүссэн доошоо бүгдээрээ нэгэн дуугаар дуулцгаая. Яа, юугэж доош минь хөөш хүчин байна. Новш минь хөөш нүгэл эрэг гүчин байна. Нэр хүчин байна. Хэсэг нэг хөд байна. Амаа нээсэн хуучин хорол нэгэн хүүхэд байна. Би юугэж 222 км-ийн цаана 25 настай чинь гэхээр яг нийгмийн шaan. Зүтгэсэн болохоор зөвхөн тэрхүү үнэнийг л шаан. Дархуун байхаар далдаасан гүлэг хөлөн бицлаа. Гэрт биш гудамжинд өсч виски биш архин дуртай энэ гутам шиг биш. Палас биш өссөн нэг юм бэгэн орц миний тайз. Харсаар байтал хармаа сүйдэн хогийн хорчин миний найз. Пизда гэдэг үг юм бодохгүй анаас гарч идэг. Найз тусмал хамаагүй харин тэнгүүдөө харж идэг. Энэ бүхнийг эцэг нь хүртэл тэвчээд ирсэн болохоор миний хүмүүсийн талаар нэг мөн новш ярихаар гол хороо. Хүүхдээс асуу үнэнийг л хэлнэ. Бүгдээрээ босдгийг л хэлнэ. Өрхөн доошийг л хэлнэ. Хүүхэд бодох мэсийг яаж дисгийг жаргал нисгийг энэ үгсийг үнэн худлыг бод дисгийг энэ жил хуучин хороо. Хүүхдээс асуу үнэнийг л хэлнэ. Бүгдээрээ босдгийг л хэлнэ. Өрхөн доошийг л хэлнэ. Хүүхэд бодох мэсийг яаж дисгийг жаргал нисгийг энэ үгсийг үнэн худлыг бод дисгийг энэ жил цогон ээж гисэн жойн орон 6 заараж хожсон хаалга түг түгэн саялаа заарв хинбэ хэн нэгэн хаалга андуурч хэсэг хугацааны дараа нөгөө л ганцаардал бай. Хэдэн жил бадарчин байв гудамжинд. Хүний гудамжинд доош орно гэдэг бол гутам шиг. Учир нь би бол хуучин хороол юм босооч. Шүлсээ өсгөхөөс өөрийг чадахгүй турал баригдсан муу мал. Амьсгалаг агаар нь хөдлөд овш пизда гэж орж ирэхээс өмнө хаалга тогш пизда минь. Иймэрхүү байж болох яг л хуучин хороол зангаар. Эс бүгээс тэрхүү дахин орохгүй байхыг анхаар. Энэ бол дис биш, энэ бол бизнес биш. Хүслээрээ байгаад өөрлөж чадах зүйлээ хийснээс биш. 222 км-ийн цаана хуучин хороол төссөн нэг хинжаал чинийгээр яг нийгмийн шар байна. Би хорооллын хүүхдээс асуу үнэнийг л хэлнэ. Бүгдээрээ босдгийг л хэлнэ. Өрхөн доошийг л хэлнэ. Хүүхэд бодох мэсийг яаж дисгийг жаргал нисгийг энэ үгсийг үнэн худлыг бод дисгийг энэ жил хуучин хорооллын хүүхдээс асуу үнэнийг л хэлнэ. Бүгдээрээ босдгийг л хэлнэ. Өрхөн доошийг л хэлнэ. Хүүхэд бодох мэсийг яаж дисгийг жаргал нисгийг энэ үгсийг үнэн худлыг бод дисгийг энэ жил чин сэтгэлээсээ чинийхээ тухай дуулын нэргүй минь чиний хийж бүтээсэн зүйл тэртээ тэргүй бай. Хар багын хүүхэд насны хүсэл мөрөөдөл минь хамт явсан та нарыгаа дуулж өнөөдөр өөрийгөө чөлөөлж бай. Нэргүй нөхөд оргил оёд ука мөөги үнчээр уучлсан найз охиндоо гэр холбогдсон найз мөнхийн юу чадах бүхнээ тэдэнд хийж харуулсан тийм үү найз минь амьдралыг ойлгосон тийм үү тэрхүү тайз минь дархны хүүхэд авсан хилийн дэнсэн дээр дачих хүн байсан бол ард нь гарах байсан те хөгжим байгаа цагт баги байгаа цагт хуучин хорлын залуус байгаа цагт гэвч цаг хугацаа гэнэтийн амьдрал яаруулж байна. Хүсэл мөрөөдлөө хаях хүн болсныг харуулж байна. Энэ сэтгэл зүрхнээс огших хөгжимдөө дуртай өсөн нутаг доош хуучин хороолтой хайртай надан гасан гаруудаас сухтаагүй бид бас зөрөөгүй байна гэж ёстой үзээгүй талбанд нь даатгаж хүмүүжээгүй гангста энимо бидний говьдоо отооч гэжээгүй дунд ангиас эхэлсэн энэ зүйл бусдад түүч хамаагүй яг нь тулч ирэхээр хуучин би түүхийн мүзээгүй тэрдээ тэргүй дархан мэдэн доош хэзээ ч дуусаагүй тийгээс цогтой цоомо ганцаа батул дүрээ гэж ингээ бодоорой бидний голсон тийм үү боловсон тусламжаа гаж одоо бодож яа завсар та нар магнат автан архин тасар чаман хатан шараа тайлж татвар татан эцэг ихтэй нэгэн матан хүүхдийн байцаагч хаалга татан үлдээс илүү сэтгэлийн нөхцөлийн цээжинд бүх зүйл хэлбэр багтан таван давхар барилгууд орстой гэрэлтэй чичүүртэй байж үзээгүй байрны ард надаас өндөр урсан ургацаа зулгааж гүйцээгүй уул руу гарлаа гэвэд дарлаа тагли шалаа дархнаа харлаа хуучин шин хэдэн метр байтлан толгой тэр юм тэгээд бидний хүмүүжүүлсэн доош хуучин хороолол хашаа байшин бишээ угсармал охтууд орсондоо ноолол үлдээ зэрэгтэй яваа минь шууд утгаараа бидэнд холбоотой үеийн ах нараа үнэлэхээс ардууд арагшаа бид бол зангарахтай.